Хатхан овогт Ойдовын Бадмаадорж. Эрдэнэ цогцолсон зул. Эзэн Чингис хааны Монгол төрийн бичиг. Эрх чөлөөгөө хамгаалсан их төрийн цааз. Бадран мандаж хүчирхэгжсэн босоо сүлдний хийморь. Бахархал гавьяагаа мөнхөлсөн босоо бичиг Монголынх. Соёлоо дээдэлсэн эзний сүсэлж хүссэн зарлигаар Сажин Бандидаа гэгээний бэлэгдэж бичсэн бичиг. Уужим талбуун талдаа морьтон эр хатирах шиг уурҕаан барьсан малчны морины хатираар зурагддаг. Эхлэл төгсгөл болгондоо тэнгэртэй цацал өргөсөн. Эгшиглэнт Монгол бичиг нарны цацрагтай дөлөө. Номт гурван гүрний түүхэн чуулсан соёл эрдэнэ. Номын хур оршоосон Монгол бичиг биднийх ээ. Өөдлөн тэвчихийн бэлэгдэлтэй босоо заяатай бичиг. Өнө мөнхийн түүхэн хэлхэж бүтээсэн эрдэнийн эрх. Мохошгүй зориг дүрсийн морьтойгоо мөнхөрсөн суу. Монголын их төрийг дэлхийд зарласан цааз. Галын дөл шиг бадарсан хийморь босоо дээдсийн галав донсолгосон түүхэн чуулж бичсэн улбаа. Тэнгэрийн тамгатай бидний өвөртөөн тээсэн судар, тэнгэртэй сүслэх миний алтан гэрэгтэй бошгоо. Зуун зууныг дамжсан түүхийн амьд гэрчим. Зовж жаргадаг орчлонд мөнхөрч үлдсэн соёл. Гаяаршлын саарал мананд өөлүүлж муулуулсан бичиг. Даяар Монгол түмнийхэн зүрхний толитонд мөнхөрсөн. Дээдсийн алтан сургаалаа босоо бичигтээ чуулж, дээрхийн гэгээний хөрөгний дээр нь гаргаж залаад, алтан хээтэй гунгарваандаа шүтээн болгон дээдлэж, авралт төрийн соёмботойгоон ав адилхан залбирсан. Бичиг соёлоо дээдэлсэн жирийн нэгэн Монгол босоо бичгээ дархалсан дээдсийн алтан ураг эгэл малчин миний хуучирч хоцорсон бичиг. Эзэнт төрийн тамга шиг түүхийн музейд очихгүй. Сайхан Монгол бичиг минь төрийн бичиг болно. Сайн ерөөлийн буянаар шүншиг хишиг нь оршиж, үлэмж номын утгыг гийгүүлэн уйлдэж чадах эрдэнэ цогцолсон зул босоо бичиг минь мөнхөрнө.